За, ачиж байгаа яадгийг ачиж байгаа бид нар. Нэгдүгээр эгнээнд тавьсан бол бид нар шууд ачиж байгаа заа юу. Энэ чинь үүл даргын захирамжийг биелүүлж байна заа юу. Үүлээ эдэлцгээ тэгээ заа юу та нар. Тэр тэргүй нэгдүгээр эгнээнд тавьсан машин ачгаа захирамж гарчихсан заа юу. Хэний ч машин байсан хамаагүй ачиж байгаа бид нар. Яадгийг хэнийг ч үс ер нь яадгийг. Хадам ээж машин ирэх үү дээ базар. Нэг чи. Хүргээ машин авъя бол одоо аваа ав цалингаасаа суудах гэхээс өөр юу хүү дээ одоо. Байна уу? Аа, байна хань хань. За, хандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За. За, ханаа дараа жил тэмдэглэе заа юу. Өө чи мэдж байгаа шүү дээ. Энэ жил хямралын жил чи мэдж байгаа шүү дээ. Ирсэнд нь ч тэр урьсанд нь ч тэр хэцүү шүү дээ ханаа. Аа? За юу. За. За дараа жил ханаа дараа жил. За хүүхдээ хүүхэд нь ялах байна хань минь. Үгүй тэгээд хүүхэд нь ялах байна шүү дээ. За хүүхдээ би ажил дээр. За. Аа яа яа. Ямар хэцүү ажил. Үгүй. Одоо биш нь шүү дээ. Хурдан болоод авах та. Хүн байна уу? За байна байна байна. Аа. Өө битгий цуугаад ил та нар Энэ ажиллагааны компани уу? Тий. Өө яаж байгаа юм бэ? Яаж вэ? Яаж байгаа? Хурмын машин ачиж явчих яаж байгаа юм бэ та? Үгүй чи юу гэж байгаа? Юу гэсэн үг юм? Ачиж штэ. Нэгдүгээр эгнээнд тавьсан бол хэний ч машин байсан хамаагүй ачиж байгаа. Үгүй ээ, талбай дээр зураг авахуулчаад буцаад ирэх бол машин байхгүй. За талбай дээр бол ялангуяа ачиж байгаа. Бүр дээрээс ха талбай дээр тавьсан машиныг ачгаад бүр дээрээс бүр захирамж гарсан. Үүл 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 дарга. Одоо чи одоо хуримынхаа анхны өдөр сална гэдэг нь яах юм? Тэгээд Тэгэхгүй яах юм чи дөнгөж хуримаа хийнгүүтлээ гэж бүтэлгүйтэж байгаа юм чи би чамд яаж цаашдаа итгэж амьдрах юм? Би чамаас сална заа юу? Машин авлаа. Үгүй би чамаас сална заа юу? За хөөе миний хоёр дүү ингэж болдоггүй хөөе. Муухай штэ хөөе. Миний төлөр он гарах гэж байна бас муухай штэ бас чи. Хоорондоо ингээд маргаа сална сална гэж сална гэж ерөөс ярьж ч болохгүй дүү нар. Юу яа ингээ хөөе дүү охоо ингээ юу яа. Мөнгө өгөөд биш машин аваад яв. Уг нэг данс масанд хэд ухаантай юм шүү дээ. Хэд юм бэ? 60 мянга 60 мянга 60 мянга. Одоо яг тэ бид нар аваад яхаас. За машин аваад яв миний хоёр дүү. За. Зүгээрээ би чамаас сална заа юу? За одоо машин авна гэж та яана тийм л дээ. Муухай штэ миний дүү. Хуримынхаа өдөр ингэж бүтэлгүйтээд байхдаа яа юм бэ? За ингээ хөөе. Миний дүү ингээ. Яшиг. Миний хоёр дүү хөөе. Дөнгөж амьдрал эхэлж байна. Бас шинэ он шинэ жил болох гэж байна. Хоорондоогоо эвтэй байл миний хоёр дүү. За юу яа? Ах нь ингээ 40 мянган хоёр дүүдээ. Бас айл гэр болж байгаа юм байна. А? Шинэ он болж байгаа юм байна. А? Аз жаргал хүсээд ах нь 41 заа. За, мадуу охинд. Эй. Мэ. За мэ. Аа яа яа. Аа за тоглосон юм аа ах. За 40 мянга. Сайхан амьдраарай миний хоёр. За баярлалаа. Гэхдээ хоёр хүн баг чинь нэгэнд нь өгчөөд нэгэнд нь хоосон. За 21 дөө тоглоо. Одоо яах вэ аа? За баярлалаа. За тэгээд сайхан амьдраарай миний хоёр дүү. Эр хүний нэрээр орж эхнэр хүний нэрээр гардаг хорвоо шүү аа. За оноо сайхан тэмдэглээрэй. За нэгдүгээр энэнд битгий машинаа тавиарай дахиж. Аа за. За за ямар ч байсан. Э доо нэг 60 мянга орж ирэх гэжсэн да. Яаж байгаа юм бэ? Та нар одоо яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ чи? А дотоод тамхи татах мэдэхгүй юу? Тамхины тухай хууль мэдэхгүй юу? А унтраа гарах. Гал гаруул яах юм? Гал. Яаж байгаа юм бэ? Та нар одоо яаж байгаа юм бэ? За. Яаж байгаа юм бэ та? Яасан бэ? Гал гарсан уу? Ямар аймар юм бэ? Яасан бэ? Гал гарлаа. Бололтоо та нар одоо. Ойрхон 9 давхарт гал гарлаа. Би машинтайгаа очлоо. Дээшээ шалааг аваад гүйлээ. Яг галаа унтраах гэсэн чинь шалааг тастаад машин ачиж явцсан байх юм. Манай эдэлтэй. Та нар одоо бололтоо. Гэхдээ нэгдүгээр эгнээнд тавьчихаар манай хэд аччихгүй дээ. Энэ зарим дарга нар чи ингээл татвар төлөгчдийн машинаар тэгээд энэ тэд ажил хөөцөлдөөд хүүхдээ сургуулиас зөөгөөд дэлгүүр гаршаагаар тэнээд идэх байхгүй. Дээр ийм асдаг гэрэлтэй машинтай. Үгүй таныг бас тэгж л бодохгүй юу? Тэр тавьдаг нь миний буруу. Харин нэгдүгээр эгнээнд тавьдаг нь харин тий. Аймар юм байна. Уучлаарай манайхныг уучлаарай. За би бол ой уучлаарай. Үнэхээр уучлаарай. За машин аваад яв. Ашгүй харин тэгсэн дээрээс цас орлоо шүү дээ. За гал нь цас оронгуут нь балконоор гарч малгайн дотроо засаа тогтоож байгаад хайлуулж байгаад нөгөө гал руугаа цацлаа. За багахан гал байсан. Харин багахан гал байж ашгүй. За болж за. Аа ямар ч байсан аа. Чи ажиллаа би ажиллаж чадахгүй. Ой үгүй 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 үгүй. Ой тэгэж болохгүй энэ чи чаддаг чаддагаар хийсэн дээр тэгэж шорлог болоод юу хүү аа. За би ер нь ингэж бодсон шүү дээ. Онцгой байдал чи гэрчүүд ажилладаг гэж боддог шүү. Танайхан бол аа аюулыг зайлуулж аз жаргалыг авчирдаг хүмүүс хэн? Онцгой байдлынхан аа. Бид нар шүү дээ. Янзтай ард түмэн шүү дээ. Эрчүүд гэсэнс өнөөдөр найз нь ажлын байран дээр хамт олонтойгоо селфи татуулаад. За хардаа. Халаарай. Янз байгаа. Янз. Энэ юу гэсэн үг вэ? Торгон мөч шүү дээ. Энэ ингэж байгаа. Ажлын байран дээр ажлын байран цаана шатж байгаа. И За юу гэж байгаа юм бэ чи? За энэнээс болж нэг хэл аманд орох вэ аа? Селфинээс болдгийн шүү бас аа. Тийм шүү те. За устгасан дээр хоо. Тийм ээ. За. За. Шинэ оны баярын мэнд. Шинэ оны баярын мэнд аа. Сайхан баярлалаа. Хамт олондоо шинэ оны мэнд хүргэчихээрэй. За юу. Баярлалаа. Баяртай. Оноо сайхан гаргаарай. Машинаа шууд аваад яв. За за за. Seems so gray, so. Хей. За юу? Яа. Юу вэ чи? Малгайны орой морой одоо яа овоо тагцсан юм уу яатсан юм бэ? Хөдөлмөрийг өршим. Яа. За, уяач яаж яваа? Би яах вэ? Ов гарах гад ээжтэй олон шинэ жилд ороод тэгээ гараад ирлээ. Тэр чинь байхгүй. Морь ачсан байсан портер ачаа явцсан биш дээ. Морь портер хоёр авъя. Юу гэсэн үг вэ? Чи морь ачсан байсан портер ачаа явцсан биш. Ачийн штэ. Нэгдүгээр эгнээ тавьсан бол шууд ачиж байгаа штэ. Цаанаасаа захирамж гарцсан, үүл даргын захирамж гарчаад байна. За, морь авъя. Үгүй тийм байхгүй. Ёстой тийм байхгүй. Машин авъя. Үгүй тийм байхгүй. Тэр портер морь зөр төлбөр мөлбөрөө төлнө. Тусгай дансан тийм. Тэгж байж бас хүсэл өргөдлөө бичээ тэгж байж авна шүү. Гишүүний морь шүү хөөе. За. Гишүүн байна уу, гишүү байна уу надад ерөөсөө хамаа байхгүй за юу. Хамаагүй юу? Нэгдүгээр эгнээ тавьсан бол шууд ачиж байгаа. Дуусаа. А хамаагүй юу? Хамаагүй. Хууль бол хууль. Хамаагүй юу? Хамаагүй. Хо ямар аймар том юм бэ? Сүртэй баг юм вэ чи. Аа байна гишүүнээ. Тэ уяач нь байна. Харин тэр нөө наадамд явах гэсэн чинь нөө портер маань ажлын компани хашаанд байгаад байна. Морь дээр нь байгаа шүү дээ. Доор нь л байв гэж дээ. За ма ярих гэж. Надтай юу? За. Байна. Онготын ачээ. Үүл даргын захирамжийг биелүүлж байна. Нөө би бороо байна. Үгүй яг бороо гэж ажилтан бохгүй. Үүл даргын захирамжийг биелүүлж байгаа бороо байна. Тий, захирал байгаль гэж хүн байгаа. Тий. А манай компани уу? Орчлон ертөнц компани. А тэр нөө юу штэ? Үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн урд байдгийг. А за. Тэгээд за ингээд болно шүү дээ. Ингээд хүнтэй хэл амаа олж болно шүү дээ чи. Портерыг чи орхилоо мэдүү. Мөнгө цаас чи шилжиж игээ портерыг чи эхний ээлжинд морио ямар ч байсан мэдүү. Зүгээр. Ямар ч байсан морио чи нэг дөхөлж өгөө би за юу. Бид нар мөнгө чи мобайл чинь. Портер авъя л та. Морио чи ямар ч өгөө. Би морь чи яаж авч явах юм бэ? Хотоос тэг яаж авч гарах юм? За. За яг Найзуудаа яаж байгаа юм бэ? Ээ энэ морины урд хөл яагаа ичваа? Үгүй яах вэ? Наадах чи тэгээд өөрөө буухдаа эвгүй бууц шүү дээ чи. Өөрөө буuna гэж ямар юм бэ тий? Яаж мэдгийг буухдаа л ингээд буусан шүү дээ. Энэ чи гişүү 200 саяар авсан хатуу шүү дээ. Тэгээд 200 сая юм бол өөрөө нэг аятайхан буучих болно доо над морь чинь. Ээ морины урд хөл догдолсон морь тэр явдал адилхан болчлоо шүү дээ чи харалтай найз. Яа яг го 92 загал гэдэг шиг ёстой гоё яригч та хоёр ш. За. За. Ээ тэд дордлого орж ирэх юм уу аа? Oh my God. Oh. Hey, Dubai. Ээ нэр. За. Hey! Oh. Hey! За. Ээ. Яа. Дубай! Ээ Дубай хөрөнгө оруулагч. Hey, салам алейкум. Ээ яана. Oh my God. Аа манай хөрөнгө оруулагчтай боллоо. My canal, my canal. Ёстой гоё. Дэлхийд танигдсан зөвшөөрөгдсөн ахлагын компани болох. My camel. Ah. My camel, Rolls Royce. Аа тий. Camel. Тий. Салам алейкум. Араб Дубай аа юу ачсан. Ачсан. Нэгдүгээр эгнээнд тавьсан машин ачиж байгаа байхгүй юу? Чиний тэр том машин нэг юм нэг бөхтэй Rolls Royce. нэг бөхтэй тэмээ хоёрыг ачаад ирсэн энд байгаа. Hey, hey, hey. Ой ой мөнгө money. Такс. Ah, money. 60 мянга. Hey, okay. Yeah. Hey, okay, money. За 60. Ой ой ийм ой ой Дубай ийм хэрэггүй. Ой Дубай. Ой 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 Дубай. Одоо болно. Өө за гоё. Өө хямралын үед мөнгөн зөө гоё гоё. Money. Ой Дубай одоо болно. Дубай. Окей. 60 мянга байхад болно шүү дээ Дубай. Аа? 60 мянга. Эй, ийм их мөнгө хэрэггүй. Okay. 60 60 60 тэгж бусдаас гасарч амьдрахгүй Дубай. Яа энэ байж штэ Дубай. Ээ окей. 60 байхад боллоо Дубай. Шударга болно шүү. Аа? За. Аа Дубай хүүхнүүд шал өрөөд юм шүү аа. Дубай хүүхнүүд энэ одоо элсэн шигдэхгүй гэж юм өндөр үйд юм байх та. Ёстой гоё. Энэ энэ тамиртай. Энийгээ шигдэнгүүт энэ татаад гаргадаг юм байна л да. Би монгол хүн байна. Монгол хүү ямар хөөрхөн юм бэ? Чи энэ нэг Дубай хүүхнийг зайлуулаад Монгол хүүхэн чи нэг мессен дээр нь очиод чи наа түнийхээ итгэлийг аваад наад ажил дээр нэг амжилт гаргаач аа. Ёстой янзтай аа. Өө би эгч нь. Аа за уучлаарай. Hey, okay. Окей. За оноо сайхан гаргаарай. Аа монголчууд дэлхийн өнцөг булан бүрт ажиллаж амьдарч шүү бас аа. За. За ингээд. Тий. Та нар ямар сонин юм бэ? За яач вэ? Ёстой нэр шинэ жилийн нэвтрүүлэг бэлдэж байгаа чинь машин ачиж явцсан байх юм. Ачин штэ чи юу гэж байгаа ачин штэ. Нэгдүгээр эгнээнд тавьсан бол ачиж байгаа штэ чи. Юу гэсэн үг юм бэ? Чи наадах унтраад чи болдоо чи наадах унтраад муу юм уу танай телевизийн чи. Мөө мөн. Юу гэсэн үг? Сэтгүүлч хүний машиныг харж ирсэн чинь бүр сексэт л ачиж явчих юм а та нар чинь. Хэний чи машин байсан хамаагүй ачин. Та нар болдоо та нар өөрсдөө сэтгүүлч байгаад тэр юман дээрээ сайхан биччихэж болно шүү дээ. Ан ман дээр машин турган дээр юм наадаг үстэж ТV 5 телевиз гээд аймар том ингээд гоё лаз дарчихсан байдаг шүү дээ. Тэгэхээр танаа тэр ямар телевизээр дарах шинэ үе сураггүй телевиз шүү дээ. Та нар мэдчих Ямар сонин юм бэ та нар чинь. Машин авъя. Үгүй тэгээд юу гэсэн үг юм? Тэгвэл нотлох үзүүлж харуулах юм уу зүгээр энэ камер бичээд байгаа юм уу тийм ээ? Дундговийн Адаа цагт байгаа аав ээждээ хүүн шинэ жилийн баярын мэнд хүргэж байна. Аа яа амжлаа шүү басаа. Яг баварцсан юм бэ? Машин авъя. Тийм байхгүй. Нотлох юм уу үзүүл. За бичиг баримт өгч. Хамаа түл машин аваад яв. Бичиг баримт цүнхтэй цүнх машин дотор байгаа. За нотлох юм байна уу? Нотлох юм байна уу? Ямар ч байсан та өөрийгөө би телевизийн хүн байна гэд нотолж нэг ажил мэргэжлийн онцлог монцлог юм байна уу? Бас аа. Тэгвэл ийм камер бол хүн болгонд байдгийн. Уучлаарай. Тэгвэл нотлоод өгвөл чи гаргаж өгөх юм уу? Гаргаад өгье хамаалга. За тэгвэл нотлоод өгье л дөө. Тэгэл дээ. За тэгээ нотлоод чи харж ий за. Харж ий. За чадахгүй гэх юм биш нотлоод өгье л дөө. За. За эфир явлаа 3 2 1 тэг эхэлье. Төгөлдөр мэргэн төгсөө юу эрхэм мөндөд үзэгчдийн түмэн амар амгалан гэлтхи бүхэл амьтны хөдлөх хөл бүрхийн сансрын цэгэрнүүд бүбэр сэтгэлийн анир мэн бүрэн бүлээх хорныхоо бүтээн байгальтын сэн сонсоод бол мэдээллийн шинэ хөтөлбөрөөр мэлбис сонортон тайлбарлах бэлэн боллоо. Төс өргөн төвийн районуудын төсөв санхүүгийн байдал төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн таталтал үеийн дэглэмтэй адил төгс төгөлдөр төлөвлөгөөгөөс төлөвлөгөөжүүлэлтийн төлөвлөгөө төрийн мөнгөний хол бодлого нь галуу үеийн ташлах ангараа гарах мэсэлтэж байна гэж стратеги төлөвлөлтийн статустай статистикийн дугаар шатан мэдээлсэн манцай агентлаг уламжиллаа. Чавчураа тэрэ чи хүш амшиг хахалтай ч заргаж чамцаа дамцан сагуулгаар шиврэн болоо сэрэн дарийн сэрг хүмүүж зарганы шилдэг технологи ашиглаж шинж ширвэж тариж шигүү шугам болтой сэтгэж сэрж мэд сэдэвтэйгээр хөдөлмөрлөн ургуулж байна. Тэд ширүүн газар зовшиул сэвшээ сэлэн ганц намны налгашаар наранд чацаргачлуу чацаргачлаа чацаргачлуу чацаргачлаа юм ярьсан. Хошуу хэлцээ орчин тариач чулуудалцан харшин сэтгэл харилцан уралцаж байна. Хөдөөгийн перлегийн шавь шавь хөглбөрийн хавсан төртө архаг архилагчид арын цагаан нутгийн ариун хотын дац модын гэрүүл хүннүг өрний үе хөндлөн булшмалтаж хүрэл элүүр болор сорвол хашуун хасуу тамаа ширмэл зэрэг ширмэн тоогоо буртаг малгай буртаг саа алтан нийт мөнгөн заяа төрөлтэй хосгүй ховор олдруудыг олов. Мэдээллийг хүргэсэн Отгон тунгалаг. Яа чи. За. За чамтай ёстой хэрэлдсэн бол нээрээ баларх байсан байх шүү аа. Ямар хилэмгийн юм бэ чи жөөш. За машин аваад яв. Хамаалга. Итгэлээ. Үнэхээр шууд аваад яв нотолж чадлаа. Та нар тэгэхдээ өөрсдөө битгий нэгдүгээр эгнээнд машинаа тавиад ил та энэ чи. Гөлгөр гүчгэр гөлгөр балтар хотгор гүлгэр газар машин тэргээ тавиад өн гөлгөр гүчгэр гөлгөр балтар хотгор гүлгэр газар чи гөлийж ирээд ачаад явна шүү. Ай ай. Яа ядтай байна. Эй ахлах минь ээ. Чи одоо нэг ганц өдөр хэл амгүй ажиллаа хийж болдгоо мөн шинэ жилийн өдөр. За энэ гадаа үүдээр чи дүүрэн хэрүүл хийсэн хүмүүс үү? Тэр галын машин телевизийн машин яагаад ачаа хийсэн? Вэ тэр цаа. Батхүү чи ачиж явуулаад байгаа юм чи яах юм бэ чи? Батхүү ачиж явуулаад байна шүү дээ чи. Энэ юмд хандахдаа боловсролоор хандаад байна шүү дээ чи. Дөрөв төгсөн Батхүү ямар байна? Найм төгсөн би ямар байна? 10 төгсөн та ямар байна? Бас өөрөө уустай за. За. Бусд компаниудыг бодвол манайх ч бас эргэлзээтэй компани шүү аа. Дарга аа манайхын чи одоо мэргэжлийн хяналтаас татан болгоно гэдэг байгаа шүү дээ манайхын. А тэрнээс өмнө ямар ч гайгүй байгаа. Зүгээр нэг жоохон орлого олж авахгүй та би ингэсэн. Бүр Батхүүд зориуд хэлсэн байхгүй. Юу яа чанга битгий зарлаа. Чанга зарлагаар хүмүүс гарч машин аваад байна гэдэг байгаа байхгүй юу? ОБД 14 28 машин аваарай. Гарч ирээд аваад байгаа байхгүй. Би зориуд бүр ойлгохгүй аяахан зарла гэсэн. ОБД гэдэг юм. Тэгээд зарласан зарласан. Тийш. Орлого нь манай дараа ирж байгаа байхгүй юу? За бусд компаниудыг орлогоороо түрүүлнэ. За юу яа. За ахлах буудаг юм уу? Тэр нэг 60 мянга байгаа. Өнөөдөр одоо нэг эхнэрийн төрсөн өдөр болж байгаа. Одоо ходоод хоосон байдаг, хармаа хоосон тэгээд нэг яаж хийж байгаа тэгээд яваад очъё доо бас аа. Юу ходоод хоосон гэж чи цайндаа ороогүй юм уу? Ороогүй шүү дээ, юм идээгүү шүү дээ. Чи өдөртөө нэг өдрийнхаа цайнд орж байгаа ч. Харин тийм ээ. Би сая нэг гарч яваад нэг хоол идчихэд ирлээ. За. Энэ хоол гэснээс сүүлийн үед айгүй их таргалаад байна. Гадуур хүмүүс яриад байх юм цусны донор гэж яриад байх юм хэзээ энэ өөхний донор гэж гарах юм бэ? Тэгвэл нэг жижиг өдөр тосгоныг өлсгөлөнгөөс аварчих юмсан. Би хэзээ нэг ухааны донор гэж гарах юм бол хэсэг хүнд ухаан тараах юмсан. Аа яа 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 ухаантай юм шиг аа. За. Аа яа. Аа Ухаан гэснээс намайг 10 жилд байхад миний араас өчнөө охин гүйдэг байлаа шүү дээ. За болоороо болоороо. Үнэн. За бол нам царайлаг царай муутай онц сурдаг муу сурдаг. Чиний араас чи одоо чи одоо чиний араас уу? За одоо гамбагийн араас гүйх гинэ. Гүү. За. За ой би тамирын хичээл дээр урд нь гараа гүйчихээр араас дагаа гүйдэг. Аа тэрийг хэлсэн юм уу ёо? Би бол ангидаа хэлдэг байсан шүү дээ. Би бол 10 жил тогтоо зүгээр октоудаа битгий та нар өнөөдөр сургууль дээр царайлаг ухаалаг залуу хай. Би өнөөдөр өвчтэй гэртээ байна. Аа, гангардаг байсан шүү дээ бас аа. Царайлаг гэснээс нэг юм санаанд орчлоо. За. Энэ царайлаг хүмүүс чинь юмнаас аягүй амархан уйддаг гэж шин. Йоо, ямар уйдах ёстой байна. Чи одоо уйдаж байгаа юм уу? Би бол 2 хоногийн өмнө уйдсан. За. Тоглосон юм а, тоглосон. Ахлахаа. За найз болоо. За. За манайхаа баларсан. За дэлгүүрийн өмнө нэг байсан машин машин ачсан чинь дотор нүдгийн хүүхэд байна. Юу ч яах вэ? За наадах чинь бөөн асуудал болно шүү манайхаа. Урд нь бас ажлын компани бүгд ацээгээд бөөн хэл амд орж ирсэн баг. Чи ядаж машины шагаа чараагүй юм уу? Тийм үү. Манайх шиг одоо ингэж удаагүй. Тэгээ дээдсэн дөрөөн дээр байгаа штэ бид нар чи. За бөөн хэл ам болно шүү наа. Яг машины нүл тэгээд хүүхдийн нэгдүгээр гэнэ тавьчих. Юу сайн чи хүүхэд нэгдүгээр гэнэ тавина гэж юу яриад байгаа юм. За наад асуудлаа та нар өөрсдөө шийдзээ. Би явлаа. Эхнэрийн төрсөн өдөр болж байгаа. Аа хань гэр гэлээр ингээ ороод ирдэг аа. За ханьдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За яа. За би яг буух гэж байна. Энэ хоёр танд хэлээд аа. За манай хүний төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Хүүхдээ яасан минь ээ? Би чамаар өгөөд явуулсан шүү дээ. Юу гэж байгаа? Мэдрэг энэ машинаа тавиад дотор хүүхдээ гээд үлдээсэн чи танай Батхүү ирээд аваа явцсан. Юу хой миний хүү байж шүү дээ. Юу вэ? Хүү маань байж шүү дээ чи. Юу гэсэн үг чи нэрээ. Актер шиг бас найдвартай хүмүүсээр аав руу нь явуулсан байж шүү дээ. За хой хаач чи тэр оронд. Дэлгүүр хэсэггүй. Аа яа яа за. Манайхан бол хүүхд сэрэхгүй ачиж байгаа шүү. Сэв сэмэрхэ. Аа яа хүнд нь мэдэгдэхгүй гэж ачаад байгаа байхгүй аа. За тоглосон юм а тоглосон. За ханиа явъя. Төрсөн өдөр болж байна. Цалин байхгүй сэтгэл байна бид нарт аа. За манай хүний төрсөн өдөр явлаа. За төрсөн өдөр юм. Ингээ. Гэгээгийн төрсөн өдөр болж байгаа юм чинь Батхүү бид хоёр хайрын тухай дуугаар бэлэг барих уу? Үш тэгэл дээ үш. Тэгэл дээ. За гитараа авчих. За манай хамт олноо санаа. Нуурын захад байгаа ганц ангир нэг өглөө нисээд явчвал зэгс яанан билээ. Нүдэнд минь турсан чиний хөөрхөн царай нулимстай минь хамт хэзээ ч бүү унаасай. Бардамхан зангаараа анзаараагүй юм шиг байвч бүдхэн уйтгар шаналлын минь ихэнхтэн чи орноо. Хан хорвоогоор дүүрэн гэрэл гэгээ байвч хамгаас тод сэтгэлийн гэгээ минь чи минь шүү гэгээ. Баярлалаа. Чамд зориулж байгаа. Манай хамт олноос. Үрийн гэгээ намайг сэрэхэд би чиний халамж хайрыг чинь санасаар сэтгэл минь бэрч байна. Бүхнийг умартаа өөр өөртэйгөө чиний тухай ярих юм. Чи минь байгаа болоход аз жаргалыг надад бэлэглэсэн. Чи минь байгаа болохоор миний хайрыг эзэмлээ. Чи минь байгаа болохоор аз жаргалыг надад бэлэглэсэн. Чи минь байгаа болохоор амьдрал минь гэрэл гэгээтэй. За манайхаа шинэ оны баярын мэнд хүргэе. За ханьдаа бас төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. 2016 он бид нарт юм бүхнийг авчрах болтугай. Түрүүний тэр сэтгүүлч гал сөнөөгч хоёр шиг ажил мэргэжилдээ үнэнч байж тэр гадаадын хүн шиг Монгол руу хөрөнгө оруулалт маш ихээр орж ирж аа. Тэр морьтой залуу шиг од хямартай явж хоёр залуу хос шиг олон залуучууд хоорондоо хуримлаж олон шинэ хүмүүс төрж аа. Тэгээд бүгдээрээ эвтэй байж аа. Хуулиа дээдэлсэн сайхан он жил байх болтугай гэж ерөөгөөд шампанскийг задлаа гэж бодож байна. Ээ! Шинэ он. За ямар гоё юм бэ? За ингээд. За. Я. За шинэ оны минь ханьдаа шинэ оны мэнд хүргэе. Найзуудаа шинэ оны мэнд хүргэе. Хүссэн ерөөе. За. БД 14 28 машин аваарай гэж гарч ирээд аваад байгаа байхгүй. Би зориуд бүр ойлгохгүй аяахан зарлаа гэсэн. Тэгээд. Зарласан уу, зарласан. Тийш. Орлого нь манайд ороод ирж байгаа байхгүй юу? За, бусад компаниудыг орлогоороо түрүүлнэ. За, юу яа? За, ахлах буудаг юм уу? Тэр нэг 60 мянга байгаа. Өнөөдөр одоо нэг эхнэрийн төрсөн өдөр болж байгаа. Одоо ходоод хоосон байдаг, хармаа хоосон, тэгээд нэг яаж хийж байгаа, тэгээд яваад очъё доо бас аа. Юу ходоод хоосон гэж чи цайндаа ороогүй юм уу? Ороогүй шүү дээ, юм идээгүү шүү дээ. Чи өдөртөө нэг өдрийнхаа цайнд орж байгаа ч. Харин тийм ээ. Би сая нэг гарч яваад нэг хоол идчихэд ирлээ. За. Энэ хоол гэснээс сүүлийн үед аягүй их таргалаад байна. Гадуур хүмүүс яриад байх юм, цусны донор гэж яриад байх юм, хэзээ энэ өөхний донор гэж гарах юм бэ? Тэгвэл нэг жижиг өдөр тосгоныг өлсгөлөнгөөс аварчих юмсан. Би хэзээ нэг ухааны донор гэж гарах юм бол хэсэг хүнд ухаан тараах юмсан. Яа, ухаантай юм шиг аа. За. Аа яа. Аа. Ухаан гэснээс намайг 10 жилд байхад миний араас өчнөө охин гүйдэг байлаа шүү дээ. За болоороо. Үнэн. За бол нам царайлаг, царай муутай, онц сурдаг, муу сурдаг. Чиний араас чи одоо чиний араас уу? За одоо гамбаг араас гүйх гинэ. Гүү. За. За ой, би тамирын хичээл дээр урд нь гараа гүйчихээр араас дагаа гүйдэг юм. Аа, тэрийг хэлсэн юм уу ёо? Би бол ангидаа хэлдэг байсан шүү дээ. Би бол 10 жил байхдаа зүгээр охидуудаа битгий та нар өнөөдөр сургууль дээр царайлаг ухаалаг залуу хай. Би өнөөдөр өвчтөй гэртээ байна. Аа, гангардаг байсан шүү дээ бас аа. Царайлаг гэснээс нэг юм санаанд орчлоо. За. Энэ царайлаг хүмүүс чинь юмнаас аягүй амар уйддаг гэж шин. Йоо, ямар уйдгартай байна. Чи одоо уйдаж байгаа юм уу? Би бол 2 хоногийн өмнө уйдсан. За, За. Тоглосон юм а, тоглосон. Ахлахаа. За, найз болоо. За. Манайхаа баларсан. За. Дэлгүүрийн өмнө нэг байсан машин машин ачсан чинь дотор нүдгийн хүүхэд байна. Юу гэж яах вэ? За, наад чинь бүх асуудал болно шүү манайхаа. Урд нь бас ажлын компани бүгд ацгээд бөө хэл амд орж ирсэн баг. Чи ядаж машины шагааж хараагүй юм уу? Тийм үү? Манайх шиг одоо ингэж удаагүй. Тэгээ дээдсэн дөрөөн дээр байгаа штэ бид нар чи. За бөө хэл ам болно шүү. Яг машины нүлдгээд хүүхдийн нэгдүгээр гэнэ тавьчих. Юу сайн чи хүүхэд нэгдүгээр гэнэ тавина гэж юу яриад байгаа юм? За наад асуудлаа та нар өөрсдөө шийдээ. Би явлаа. Эхнэрийн төрсөн өдөр болж байгаа. Аа хань гэр гэгээр ингээ ороод ирдэг аа. За андаа төрсөн өдрийн баярыг хүргэе. За яа. За би яг буух гэж байна. Энэ хоёр тань хэлээд аа. За манай хүний төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Хүүхдээ яасан минь ээ? Би чам руу өгөөд явуулсан шүү дээ. Юу гэж байгаа юм? Нэгдүгээр энэ машинаа тавиад дотор хүүхдээ үлдээсэн чи танай Батхүү ирээд аваа явчихсан. Юу хой миний хүү байж шүү дээ. Юу вэ? Хүү маань байж шүү дээ чи. Юу гэсэн үг чи нэрээ. Актер шиг бас найдвартай хүмүүсээр аав руу нь явуулсан байж шүү дээ. За хой хаач чи тэр оронд. Дэлгүүр хэсэггүй. Аа яа за. Манайхан бол хүүхд сэрэхгүй ачиж байгаа шүү. Сэм сэмэрх аа яа. Аа? За юу за дараа жил ханиа дараа жил. За хүүхдээр хүүхэд нь ялах байна хань минь. Үгүй тэгээд хүүхэд нь ялах байна шүү дээ. За хүүхдээр би ажил дээр. За аа яа ямар хэцүү ажил. Үгүй. Одоо биш нь шүү дээ. Хурдан болоод авах та. Хүн байна уу? За байна. Аа гөө битгий шуугаад ил та нар Энэ ажлын компани уу? Тий. Оо яаж байгаа юм бэ? Яаж вэ? Яаж байгаа? Хурмын машин ачиж явчих яаж байгаа юм бэ та? Үгүй чи юу гэж байгаа? Юу гэсэн үг юм? Ачиж штэ нэгдүгээр нэгнээ тавьсан бол хэний ч машин байсан хамаагүй ачиж байгаа юм чи. Үгүй ээ, талбай дээр зураг авахуулчаад буцаад ирэх бол машин байхгүй. За талбай дээр бол ялангуяа ачиж байгаа. Бүр дээрээс ха талбай дээр тавьсан машиныг ачгаад бүр дээрээс бүр захирамж гарсан. Үүл дарга. Энэ чи одоо хуримынхаа анхны өдөр сална гэдэг нь яах юм? Тэгээд Үгүй яах юм чи дөнгөж хуримаа ингүүлнэ гэж бүтэлгүйтэж байгаа юм чи би чамд яаж цаашдаа итгэж амьдрах юм? Би чамаас сална заа юу? Машин авлаа битгий. Үгүй би чамаас сална заа юу? За хой. Хой миний хоёр дүү ингэж болдоггүй хой. Муухай штэ хой. Миний түр одоо он гарах гэж бас муухай штэ бас чи. Хоорондоо ингээд маргаа сална сална гэж сална гэж ерөөс ярьж ч болохгүй дүү нар. Юу яа ингэ хой дүү охоо ингэ юу яа. Мөнгө өгөөд биш машин аваад яв. Уг нэг данс масанд хэд ухаантай юм шүү дээ. Хэд юм бэ? 60 мянга 60 мянга 60 мянга. Одоо яг тэ бид нар аваад яхаас. За машин аваад явна миний хоёр дүү. За. Зүгээр би чамаас сална заа юу? За одоо машин авна гэж та тийм л дээ. Муухай штэ миний дүү. Хуримынхаа өдөр ингэж бүтэлгүйтээд байхдаа яа тийм бэ? За ингэ хой. Миний дүү ингэ. Яшиг. Миний хоёр дүү хой. Дөнгөж амьдрал эхэлж байна. Бас шинэ он шинэ жил болох гэж байна. Хоорондоогоо эвтэй байл миний хоёр дүү. За юу яа? Ах нь ингэ 40 мянган хоёр дүүдээ. Бас айл гэр болж байгаа юм байна. А? Шинэ он болж байгаа юм байна. А? Аз жаргал төсөөд ах нь 41 заа. За, мадуу охинд. Ой. Мэ. За мэ. Аа яа яа. Аа за тоглосон юм аа ах нь. За 40 мянга. Сайхан амьдраарай миний хоёр. За баярлалаа. Гэхдээ хоёр хүн баг чинь нэгэнд нь өгчөөд нэгэнд нь хоосон. За 21 дөө тэгвэл одоо яах вэ аа? За баярлалаа. За. Тэгээд сайхан амьдраарай миний хувьд хоёр дүү эр хүний нэрээр орж эхнэр хүний нэрээр гардаг хорвоо шүү аа. За оноо сайхан тэмдэглээрэй за юу. Нэгдүгээр эгнээнд битгий машинаа тавиарай дахиж. Аа за. За ямар ч байсан. Э доо нэг 60 мянга орж ирэх гэжсэн юм да. Яаж байгаа юм бэ? Та нар одоо яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ чи? А дотор тамхи мэдэхгүй юу? Тамхины тухай хууль мэдэхгүй юу? А унтраа гарах. Гал гарвал яах юм? Гал. Яаж байгаа юм бэ? Та нар одоо яаж байгаа юм бэ? За. Яаж байгаа юм бэ та? Яасан бэ? Гал гарсан уу? Ямар аймар юм бэ? Яасан бэ? Гал гарлаа. Бололтоо та нар одоо. Ойрхон 9 давхарт гал гарлаа. Би машинтайгаа очлоо. Дээшээ шалааг аваад гүйлээ. Яг галаа унтраах гэсэн чинь шалааг тастаад машин ачиж явцсан байх юм. Манай эдэлтэй. Та нар одоо бололтоо. Үгүй нэгдүгээр эгнээнд тавьж байгаа манай хэд аччихгүй дээ. Энэ зарим дарга нар чи ингээд татвар төлөгчдийн машинаар тэгээд энэ тэд сүүлийн үед аягүй их таргалаад байна. Гадуур хүмүүс яриад байх юм цусны донор гэж яриад байх юм хэзээ энэ өөхний донор гэж гарах юм бэ? Тэгвэл нэг жижиг өтөр тосгоныг өлсгөлөнгөөс аварчих юмсан. Би хэзээ нэг ухааны донор гэж гарах юм бол хэсэг хүнд ухаан тараах юмсан. Аа яа ухаантай юм шиг аа. За. Аа яа. Аа ухаан гэснээс намайг 10 жилд байхад миний араас өчнөө охин гүйдэг байлаа шүү дээ. За болоороо. Үнэн. За бол нам царайлаг царай муутай онц сурдаг муу сурдаг. Чиний араас чи одоо чи одоо чиний араас уу? За одоо гамбаг араас гүйх гинэ. Гүү. За. За ой би тамирын хичээл дээр урд нь гараа гүйчихээр араас дагаа гүйдэг юм. Аа тэрийг хэлсэн юм уу ёо. Би бол ангидаа хэлдэг байсан шүү дээ. Би бол 10 жил байхдаа зүгээр охидуудаа битгий та нар өнөөдөр сургууль дээр царайлаг ухаалаг залуу хай. Би өнөөдөр өвчтөй гэртээ байна. Аа гангардаг байсан шүү дээ бас аа. Царайлаг гэснээс нэг юм санаанд орчлоо. За. Энэ царайлаг хүмүүс чинь юмнаас аягүй амархан уйддаг гэж шин. Йоо ямар уйдах ёстой байна. Чи одоо уйдаж байгаа юм уу? Би бол 2 хоногийн өмнө уйдсан. За. Тоглосон юм а тоглосон. Ахлахаа. За найз тулаа. За. Манайхаа баларсан. За дэлгүүрийн өмнө нэг байсан машин машин ачсан чинь дотор нүдгийн хүүхэд байна. Юу ч яах вэ? За наадах чинь бүр асуудал болно шүү манайхаа. Урд нь бас ажлын компани бүгд ацгаад бөө хэл амд орж ирсэн баг. Чи ядаж машины шагааж хараагүй юм уу? Тийм үү? Манайх шиг одоо ингэж удаагүй. Тэгээ дээдсэн дөрөөн дээр байгаа штэ бид нар чи. За бөө хэл ам болно шүү. Яг машины нүл тэгээд хүүхдийн нэгдүгээр нэгдээ тавьчих. Юу сайн чи хүүхэд нэгдүгээр гинэ тавина гэж юу яриад байгаа юм. За наад асуудлаа та нар өөрсдөө шийдзээ. Би явлаа. Эхнэрийн төрсөн өдөр болж байгаа. Аа хань гэр ингээ ороод ирдэг аа. За ханьдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За яа. За би яг буух гэж байна. Энэ хоёр тань хэлээд аа. За манай хүний төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Хүүхдээ яасан минь ээ? Би чам руу өгөөд явуулсан шүү дээ. Юу гэж байгаа юм? Нэгдүгээр энэ машинаа тавиад дотор хүүхдээ гээд үлдээсэн чи танаа Батхүү ирээд аваа явцсан. Юу хой миний хүү байж шүү дээ. Юу вэ? Хүү маань байж шүү дээ чи. Юу гэсэн үг чи нэрээ. Аа актер шиг бас найдвартай хүмүүсээр аав руу нь явуулсан байж шүү дээ. За хой хаач чи тэр оронд. Дэлгүүр хэсэхгүй. Аа яа за. Манайхан бол хүүхд сэрэхгүй ачиж байгаа шүү. Сэм сэмэрх. Аа яа хүнд нь мэдэгдэхгүй гэж ачаад байгаа байхгүй аа. За тоглосон юм а тоглосон. За ханиа явъя. Төрсөн өдөр болж байна. Цалин байхгүй сэтгэл байна бид нарт аа. За манай хүний төрсөн өдөр явлаа. За төрсөн өдөр юм. Ингээ. Гэгээгийн төрсөн өдөр болж байгаа юм чинь Батхүү бид хоёр хайрын тухай дуугаар бэлэг барих уу? Тэгэл дээ. Тэгэл дээ. За гитараа авчих. За манай хамт олноо санаа. Нуурын захад байгаа ганц ангир нэг өглөө нисээд явчвал зэгс яанан билээ. Нүдэнд минь торсон чиний хөөрхөн царай нулимстай минь хамт хэзээ ч бүү унаасай. Бардамхан зангаараа анзаараагүй юм шиг байвч бүдхэн уйтгар шаналлын минь ихэнхэд нь чи орноо. Хан хорвоогоор дүүрэн гэрэл гэгээ байвч дэлхийн өнцөг улам бүрт ажиллаж амьдарч шүү бас аа. За. За ингээд. Явуулаач. Энэ мөн үү? Биш юм шүү. Аль. Та нар ямар сонин юм бэ? За яач вэ? Ёстой нэр шинэ жилийн нэвтрүүлэг бэлдэж байгаа чинь машин ачиж явцсан байх юм. Ачин штэ чи юу гэж байгаа ачин штэ. Нэгдүгээр инээ тавьсан бол ачиж байгаа штэ чи. Юу гэсэн үг юм бэ? Чи наадах унтраалтай чи болдоо чи наадах унтраалтай. Муу юм уу? Танаа телевиз юм чи. Мөө мөн. Юу гэсэн үг? Сэтгүүлч хүний машиныг харж ирсэн чи бүр сэгсээд л ачиж явчих юм а та нар чинь. Хэний чи машин байсан хамаагүй ачин. Та нар болдоо та нар өөрсдөө сэтгүүлчээгээд тэр юман дээрээ сайхан биччихэж болно шүү дээ. Ан ман дээр тэр машин туурган дээр юм наадаг үстэж ТV 5 телевиз гээд аймар том ингээд гоё лац лаацсан байдаг шүү дээ. Тэгэхээр танаа тэр ямар телевизээр дараа шинэ үе сураггүй телевиз шүү дээ. Та нар мэдчих юм сонин юм бэ та нар чинь. Машин авъя. Гөө тэгээд юу гэсэн үг юм? Тэгвэл нотлох үзүүлж харуулах юм уу зүгээр энэ камер бичээд байгаа юм уу тийм ээ? Дундговийн Адаа цагт байгаа аав ээждээ хүүн шинэ жилийн баярын мэнд хүргэж байна. Аа яа амжлаа шүү басаа. Тэр яг даварцсан юм бэ. Машин авъя машин. Тийм байхгүй. Нотлох юм үзүүл. За бичиг баримт өгч. Хамаа түл машин аваад яв. Бичиг баримт цүнхтэй цүнх машин дотор байгаа. За нотлох юм байна уу? Нотлох юм байна уу? Ямар ч байсан та өөрийгөө би телевизийн хүн байна гэд нотолж нэг ажил мэргэжлийн онцлог монцлог юм байна уу? Бас аа. Тэгвэл ийм камер бол хүн болгонд байдгийн. Уучлаарай. Тэгвэл нотлоод өгвөл чи гаргаж өгөх юм уу? Гаргаад өгье хамаалга. За тэгвэл нотлоод өгье л дөө. Тэгэл дээ. За тэгээ нотлоод чи харж ий за. Харж ий. За чадахгүй гэх юм биш нотлоод өгье л дөө. За. За эфир явлаа 3 2 1 тэг эхлэе. Төгөлдөр мэргэн төгсөн оюун эрхэм мөндөд үзэгчдийн төмөн амар амгалан гэлтхийн бүхэл амьтны хөдлөх хөдөлмөр сансрын цэхэрнүүд бөмбөр сэтгэлийн анирмэн бүрэн бүлээх хорныхоо бүтээн байгуулалтын сенсор досорчтонд бол мэдээллийн шинэ хөтөлбөрөөр мэлбис сонортон тайлбарлах бэлэн боллоо. Төс өргөн төвийн районуудын төсөв санхүүгийн байдал төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн таталттай үеийн дэглэмтэй адил төгс төгөлдөр төлөвлөгөөгөөс төлөвлөгөөжүүлэлтийн төлөвлөгөө төрийн мөнгөний холбоотлогод галуу үеийн ташлах ангараа гарах мэсэлдэж байна гэж стратеги төлөвлөлтийн статустай статистикийн дугаар шатан мэдээлсэн манцай байгатлаг боломжлаа. Чавчураа тэр чи хүш шамши хаахлалтай ч заргаж чамцаа дамцан сагуулгаар шиврэн болоо сэрдэн дарийн сэрг өмнө зарганы шилдэг технологи ашиглаж шилж ширвэж тариж шигүү шугам болтой сэтгэж сэрж мэд сэдэвтэйгээр хөдөлмөрлөн ургуулж байна. Тэд ширүүн гадар зовшил сэвшээ сэлэн ганц намны налгашаар наранд чицаргачлуу чицаргачлаа чицаргачлуу чицаргачлаа юм ярьсан. Хошуу хэлцээ орчин тариач удалцсан харшин сэтгэл харилцан уралцаж байна. Хөдөөгийн перлегийн шавь шавь хөглбөрийн хавсрын төртө архаг архилагчид арын сайхан ангаан нутгийн ариун хотын дац модын гэрүүлийн хүннүг гүрний үеийн хөндлөн булш малтаж хүрэл элүр болор соруул хашуун хасуу тамаа ширмэл ширмэл ширмэн тоогоо буртаг малгай буртаг саа алтан нийт мөнгөн заяа төрөгтэй хосгүй ховор олдруудыг олов. Мэдээллийг хүргэсэн Отгон тунгалаг. Яа чи. За. За чамтай ёстой хэрэлдсэн бол нээрээ баларх байсан байх шүү аа. Ямар хэлэмгий юм бэ чи чөөш. За машин аваад яв. Хамаалга. Итгэлээ. Үнэхээр шууд аваад яв. Нотолж чадлаа. Та нар тэгэхдээ өөрсдөө битгий нэгдүгээр гэрээнд машинаа тавиад ил та энэ чи. Гөлгөр гөчгөр гөлтгөр балтар хотгор гүлгэр газар машин тэргээ тавиад өн гөлгөр гөчгөр гөлтгөр балтар хотгор гүлгэр газар чи гөлийж ирээд ачаад явна шүү. Ай ай. Шинэ жилд ороод тэгээ гараад ирлээ. Тэр чинь байхгүй. Морь ачсан байсан портер ачаа явцсан биш үү? Морь портер хоёр авъя. Юу гэсэн үг вэ? Чи морь ачсан байсан портер ачаа явцсан биш үү? Ачийн штэ. Нэгдүгээр эгнээ тавьсан бол шууд ачиж байгаа штэ. Цаанаасаа захирамж гарцсан үүл даргын захирамж гарчаад байна. За морь авъя. Үгүй тийм байхгүй. Ёстой тийм байхгүй. Машин авъя. Үгүй тийм байхгүй. Тэр портер мортер морь төлбөр мөлбөрөө төлнө. Тусгай дансан тийм. Тэгж байж бас хүсэл өргөдлөө бичээ тэгж байж авна шүү. Гишүүний морь шүү хөөе. За гишүүн байна уу, гишүү байна уу надад ерөөсөө хамаа байхгүй за юу. Хамаагүй юу? Нэгдүгээр эгнээ тавьсан бол шууд ачиж байгаа. Дуусаа. А хамаагүй юу? Хамаагүй хууль бол хууль. Хамаагүй юу? Хамаагүй. Хо ямар аймар том юм бэ? Сүртэй баг юм вэ чи. Аа байна гишүүнээ. Тэг уяа чинь байна. Харин тэр нөө наадамд явах гэсэн чинь нөө портер маань ажлын компани хашаанд байгаад байна. Морь дээр нь байгаа шүү дээ. Тэг доор нь л байв гэж дээ. За ма ярих гэж. Надтай юу? За. Байна. Оготын ажээ. Үүл даргын захирамжийг биелүүлж байна. Нөө би бороо байна. Үгүй яг бороо гэж ажилтан бохгүй. Үүл даргын захирамжийг биелүүлж байгаа бороо байна. Тий, захирал байгаль гэж хүн байгаа. Тий. А манай компани уу? Орчлон ертөнц компани. А тэр нөө юу штэ? Үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн урд байдгийг. А за. Тэгээд за ингээд болно шүү дээ. Ингээд хүнтэй хэл амаа олж болно шүү дээ чи. Портерыг чи орхилоо мэдүү. Мөнгө цаас чи шилжиж игээ портерыг чи эхний ээлжинд морио ямар ч байсан мэдүү. Зүгээр. Ямар ч морийг чи нэг дөхөлж өгөө би. За юу. Бид нар мөнгө чи мобайл чинь. Портер авъя л та. Морийг чи ямар ч өгөө. Би морь чи яаж авч явах юм бэ? Хотоос тэг яаж авч гарах юм? За. За яг Найзуудаа яаж байгаа юм бэ? Ээ энэ морины урд хөл яагаа ичваа? Үгүй яах вэ? Наадах чи тэгэл өөрөө буухдаа л эвгүй бууц шүү дээ чи. Өөрөө буунаг ямар юм бэ тийм? Яаж мэдгийг буухдаа л ингээд буусан шүү дээ. Энэ чи гişүү 200 саяар авсан хатуу шүү дээ. Тэгээд 200 сая юм бол өөрөө нэг аятайхан буучиж болно доо над морь чинь. Ээ морины урд хөл доголдсон морь тэр явдал адилхан болчлоо шүү дээ чинь харалтай найз. Яа яг го 92 загал гэдэг шиг ёстой гоё яригч та хоёр. За. За. Ээ тэ доотлох орж ирэх юм юу аа? Oh my God. Oh. Hey, Дубай. Ээ тэнэр. За. Hey! Oh. Hey! За, эй! Яа, Дубай! Э, Дубай хөрөнгө оруулагч. Салам алейкум. Э, яана. Oh my God. Аа, манай хөрөнгө оруулагчтай боллоо. My canal, my Ёстой гоё. Ёстой гоё. Дэлхийд танигдсан зөвшөөрөгдсөн ахлагын компани болгоно. My camel. Ah. My camel Rolls Royce. Тий.